Энэ үсэг. Hey. Амралтын өдрийн мэнд. Та хэдийн 5 дугаар сар яаж эхэлж байна даа? Өчигдөр хоёрын хувьд болохоор юу яасан? 5 дугаар сарын 5-ыг хүлээж бараг 2022 оныг өнгөрүүлж байна. Өнгөрүүлсэн. Тэгээд Doctor Strange Multiverse of Madness-ыг үзсэн. Nice. Тэр бол үнэхээр гоё эссэн. Тийм. Гэхдээ яг дэлгэрэнгүй spoil ч яриад яг уу. Тэгээд 5 дугаар сар бол аягүй гоё эхэлсэн. Удаан хүлээсэн киногоо үзээд яг нөгөө үзүүрээс гараад явж байгаа гот ёо, ямар сонин юу үзчихвэ гэж ярьж байгаа хүмүүсийн яриаг ч гэсэн хальт сонссон. Marvel-ийн fan үүд бол яг Doctor Strange ихээр удаан хүлээсэн. Тэгээ Doctor Strange-ийг үзэхээс өмнө ямар ямар кино үзсэн байх ёстой вэ гэдгүүд аягүй сайн мэдж байгаа байх. Гэхдээ юу юм аа те. Миний хувьд бол заавал WandaVision-ыг бол бүр заавал үзэж байж Doctor Strange-ийг ойлгоно. Тэгээд WandaVision-ээс гадна What If-ийг бас болж өгвөл бүгдийг нь үзсэн байх юм бол Doctor Strange яг бүтэн гоё утга агуулгыг ойлгох байх аа гэж бодож байна. Тэгээд би бол угаасаа бас нэг юу л та. Marvel-ийн одоо fan гэхэд хайшаа юм rookie үзэгч. Тэгээд Төвшөө намайг яг Marvel-д оруулж исэн. Тэгээ бүр яг анханаас нь бүр Iron Man-ээс эхлүүлээд яг дараалалаар нь бүгдийг нь үзүүлж исэн. Тэгээд тий, тэрэнд нь аймар баярлалтай. Тэгээд би чи ер нь бол аймар ой санамж муутай хүн байхгүй юу? Кино үзчихээд яг нэг хэдхэн хоногийн дараа тэр киноныхоо яг detail үйл явдлуудыг мартчихсан байдаг гэх юм уу. Тэгээд яг дуртай кинонуудаа бол ахин дахин байнга үзэж байж нэг юм <laughs> санадаг. За, тэгээд 5 дугаар сар нэг тиймэрхүү хэлж байна. Өнөөдөр болохоор амралтын өдөр хагас сайн тэгээд гадаа аймар гоё шиг байна. Бороо орцсон. Бороо орсны дараа нэг тийм хот угаагдаад нэг гоё болчихсон санагдаад тийм. Тэгээд нэг тийм бүүдгэр яа тэгээд юу ч гэсэн гарч үзье. Тэгээд өнөөдөр бид хоёр болохоор аюу гоё гоё ажлуудтай байгаа. Тэгээд хамгийн түрүүнд 3 цагаас нэг видео зураг авалцтай. Тэрэндээ одоо бэлдэнэ. За, тэгээд бэлэн болчоод эргээд уулзъя. Гээд. Хэлээ гаргадаг нь яа дээ. Баярлалаа. Баярлалаа. Ингээд арай өөр. Тэрнээс өмнө нэлээд өргөн байлаа. Байлаа. Хоош. Нусаагүй замтай. Панда. Кунг фу панда. Би хэлсэн шүү Би дээ. хэлсэн. Би хэлсэн. Чи эхлээд панда гэсэн шүү дээ. Би хэлсэн дээ. Би хэлсэн гэж. За. Би хэлсэн гэж. Биш үү дээ. Хэдэн амьтны зүрх байдаг шүү дээ. Би чи бичлэг юм. Бичиж байгаа. Ямар аймар телевизийн нэвтрүүлэг шиг биш үү? Би яг сурвалжлагч санагдчихлаа. За. За, эрхэм хүндэт үзэгчид ээ ингээд газар дээрээс нь <laughs> За, эрхэм хүндэт үзэгчид ээ одоо ингээд яг нөхцөл байдлыг газар дээрээс нь сурвалжилж байна. Тэгээд чи цаашаа явж намайг дагаад яв. Намайг дагаад. Тэгээ эргэж хараа юм яриад. Одоо ингээд энд гарсан хэрэглүүдийг сурвалжлаа. Тэгээ Одоо наа чи гэмт хэргийн газар чи наа чинь штэ. <laughs> Нэвтрүүлгийн хаяа яв. Энэхүү бичлэг Unitel компанийн дэмжлэгтэйгээр та бүхэнд хүрч байна. Unitel компани ребрендинг хийсэнтэй холбоотойгоор дараах хуралдааныг зарласан байна. Та гудамжинд явж байхдаа энэхүү самбартай таарсан бол зургаа харуулан with Unitel гэсэн хаштагтай оруулахад маш сонирхолтой гурван бэлгэний эзэн болох боломжтой. 2 3 2. Тэр жаахны гараа. За, хүүхдийн тэргээ сонгосон. Ямар хүүхдийн тэрэг шиг. Энэ хүн юм байна. Тийм үү? Наа чи хүрх юм шүү. Толгой дээрээ тавивал Титаникийн эмхтэй болох. Тэг чи яаж байна? Сандарж гин үү? Сандарж гин үү? Яагаад вэ? Гүмүүд амар санаа зовж байгаа тий. Тийм. Яана бид хоёр одоо нөгөө жаахныгаа авах гээд ирсэн байна. Тэгээд орох чи жишээ. Тэгээд хоёр догдлоод шөнө бараг унтаагүй. Тийм. Тийм үү үзсэн. Амар сандраад байна. Энд юм уу? Чи одоо залгаад ирсэн байх. Залгаач. Аль байрыг би хэлсэн юм чи. Тэр голн юм. За. Яна. Ээж нь юу гэж? Ээж нь байхгүй. Аа тийм аваа ирсэн. Юу яах вэ? Хоолыг жоохон бага тавьж авах бол нөгөө хэтрүүлж идээд Оо. Аа, гэж магадгүй. Манай морны яг эсрэгээр нь. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа гэрээ. Чарайлаг юм ямар чарайлаг. Гүм. Гүм. Бид хоёрт чамд хэлэх юм байна. Бид хоёр чамайг баярлах уурлах хэсгээ сайн мэдэхгүй л. Чи аймар их ажилдаа ингээ чамайг ганцаараа ингээ үлдээчихдээ штэ. Тэ? Тэгээд тэрий чинь бодолцоод Дүтасаа. Нүтэ. Юу тэр мөрсөө биш хаа тэгтээ чи гоё хүмүүжүүлээд найзлаад очвол гайгүй дээ. Тэр нь тийм. Энэ мөр хоёр бүр ямар ч ялгаагүй байцсан. Айгүй ялгаа. Тэгээд яг мууртай хоёр дахь хоёр мууртай болъё гэж бодсон хэрнээ яг зориулж чадахгүй. Явсаар байгаад өнөөдөр тохироо бүрдээд энэ хөөрхөн жижигхнийг авчирсан байгаа. Тэгээд уг нь бол аймар хэрэндээ бэлдсэн те. Тийм, зөндөө бэлдсэн. Азтай савар дээр аймар олон муур үрчлүүлэн оллоо гэсэн юмнууд хараад яг Би бэлэг аваал. Тий, яг явуулаа. Тэгсэн нэг тийм арай бэлэн биш юм шиг те. Тэгээ бас яг бэлэн мөчөө хүлээнэ гэж бол угаасаа худлаа санагдсан нэг зориулах хэрэгтэй юм шиг үлээ. Тэгшээ бураг шөнөжингөө муурнуудаа яаж танилцуулах вэ гэдэг юмны талаар судалсан те. Шинэ муур авчингуут л нөгөө энэ хоёр ч одоо надтай яг болсон. Харин тийм гэж бодно гэж ер нь бол хүнтэй л яг адилхан шүү дээ. Яг дүүтэй болдог мэдрэмжүүдтэй л адилхан. Тэгээд би болохоор яг нөгөө жижигхнийдээ аймар санаа зовоод. Тэгээд угаасаа юмнууд хайнгуут яг жижигхэн муур нь ингээд нөгөө том нь жоохон жижигээ дээрэлхээд тэгээд жижигүүдэд аймар стресстэй байдаг, шинэ гэртээ дасахгүй байдаг, айдаг байдаг гэ. Тэгээд бид хоёр цаа аюу тохиолдсон гэсэн чи яг муураа авчираад гөмүүтэй танилцуулснаас хойш яг 2-оос 2 3 цаг аймар стресстэй байлаа тий. Би тэр өөрсдөө аймар сандраад стресстэй. Юу, банштацаа хийх гээд хоёр удаа түлсэн. Хоёр удаа ш тий. Хүмүүгийн үүдээс ингээд өөрөө явж очоод ингээд өдөх. Тэгээ манай хоёр аймар олон барьцалдаж авлаа би биентэйгээ. Тэгтээ ямар гоё мэдрэмж байлаа. Яана ингэсэн байгаа. Угаасаа нөгөө нэг муураа шинэ муураа яг тусад нь нэг хэсэг 7 хоногоос хэтэрхүү хугацаанд байлгаад тэгээд бага багаар дасгаад одоо хуучин гэрт байсан мууртайгаа танилцуулаад гэртээ дасгаад өөрсөндийгөө дасгаад байх хэрэгтэй гэсэн. Тэгээд сая нэг 10-аас 20 минут <laughs> тусад нь байлгая гээд тийм байлгаж чинь. А тэгээд ий надад аймар сонин байна. Би л бүр сая бүр та гурваас илүү шоконд орлоо. Юу яа юунаас л Би болохоор ингээд гүмүү над дээр эрэхтэй. Үгүй та хоёр над дээр эрэхтэй. Гүмүү чи ингээд үжээ ингээд mature болцсон. Аймар хөөрхөн бүр ингээд аймар хүмүүжилтэй аймар ээлдэг ээлгэмсүү болцсон ирсэн байхгүй. Тэнгүүт би муур болгоныг тийм байдаг гэж төсөөлсөн за. Тэнгүүт зөөр Төвшөө л ийм аймар мундаг хүмүүжүүлсэн байгаа байхгүй юу? Өсгөцсөн байгаа байхгүй юу? Ганц бодогдож байгаа юм. Нөгөө гүн чанх гудамжинд ингээд хаягдсан муур байсан байхгүй. Тэгээд айгүй аймар амьдрал үзсэн. Өлсөж мөлсөөд шороо мороонд өөрөөсөө өөр. Тийм. Тэгээд эрсдэлтэй хүмүүстэй уулзаа үзсэн. Ингээд гэрт оруулаад тэнгүүт л ингээд нөгөө айгүй амьдрал үзсэн болохоор нэг тийм даруухан тэр нөгөө ингээд эзэндээ аймар хайртай юм янз бүрийн ааш мааш байхгүй. Тэгээд манай энэ бол яг би үйлдвэрийн муур ангуур гэж мэдэх үү. Зүгээр солиорсон. Гэхдээ болно доо. Болно доо. Би тэгэхдээ анх ер нь мэдэрсэн чинь энэ жоохон ааштай муур болж магадгүй. А тийм, Төвшөө шууд тэгсэн. Би болохоор яг түрүүний хэлсэнчлэн бүх муурыг гөмөгэ бодсон байгаа ш. Тэнгүүд аймар хоёр хөөрхий ирэх юм. Би нэг эрхлүүлээл. Бид хоёр дээр ирж эрхлээл ах юм төсөөлсөн чинь. Төвшөө яг замдаа тэгсэн байхгүй энэ аймар ер нь ааш муутай байна байхаа. Уулзааг байх та. Тэгээд манай гүмүү юм аймар даруухан хөөрхөн ээлдэг юм чинь нөгөөдөх нь яагаад ч тийм байх боломжгүй. Ааштай л байж таараа. Нэг айлд хоёр тийм муур байдгүй юм аа. Нэг өнөөдөр бараг 400 юм авсан юм тий. Тийм. Хоол, шинэ хоол усаа өргөдлөөр үүр мүүргээд бараг нийлээд бараг 400 болчихсон. Тэгээд баяа өгч манай хүн ингээл. Ой тэгэхдээ ингээд юу байгаагүй тий бараг аймар хэмнэж хэмнэж за энэ арай үнэтэй байна. Энэ дараа болъё. Энэ одоохондоо гайгүй байх гэж бодож бодож авч байхад л тийм болж шít. Гэхдээ уус тэгэл гарах ёстой зардал гэж харж байна. Тэгээд уус нүг амьтан тэжээгч өөрөө аймар том хариуцлага болохоор. Тийм. Тэгээд дэлгүүрийн хүмүүс бид хоёрт бэлэг өгсөн. Тэгсэн өөр хөөрхөн. Ирсэн. Манай муур одоо хоёр нас хүрчээ. Өнөөдөр шинэ зулзаа авч байгаа болохоор тэгэхээр юмаа нэмээд гэсэн чинь. Эрэгтэй юу? Аймар хөөр хөөрхөн асуусан тий. Тэг яг бичүүлэх болсон чинь аймар хөөрхөн бэлэгнүүд өгсөн. Баярлалаа. Хөөрхөн зулзаа өглөө. Мянган зулзаа өглөө. Мянган найз. Мянган найз тий. За хүссэн хүсээгүй яг шинэ гишүүнтэй болж байгаа болохоор тэрний талаарх мэдээллүүд дараа дараагийн влогоор хүрэх байх. Тэгээд бид гурав ингээд дөрвөлээ боллоо. Хамт байсанд баярлалаа. Баяртай. Гүмэгч баяртай гэж. Тий. Нэ чааш үгүй. Ингээл чи ингэж зогсож байгаа. гэж. Тэр юм чааш. Би жоохон стресстэй байна..